Сайн уу? За, Солонгос эмэгтэйчүүд гэртээ маш амархан аргаар хийдэг массажийг та бүхэндээ танилцуулъя. Архины хундаг хоёр ширхэг байхад хангалттай, үзүүндээ oil юм уу lotion түрхэж хагаад ингэж массажлаад өгөн. За, ингэж массажласнаар яадаг гэх юм бол одоо лимфийн бохир гадагшлахаас гадна цусны эргэлт сайжраад хөшсөн байгаа хэсгүүд маш гоё ингэж алжаал тайлагддаг. За, тэгснээр яадаг гэхээр айгүй гоё V-line болдог байгаа. За, та хуухандаа болно, одоо яг дагцсандаа гэх юм бол цусны эргэлт сайжраад арьсны өнгө айгүй гоё сэргэж өгдөг шүү. Сайн уу? За, Солонгос эмэгтэйчүүд гэртээ маш амархан аргаар хийдэг массажийг та бүхэндээ танилцуулъя. Архины хундаг хоёр ширхэг байхад хангалттай, үзүүндээ oil юм уу lotion түрхэж хагаад ингэж массажлаад өгөн. За, ингэж массажласнаар яадаг гэх юм бол одоо лимфийн бохир гадагшлахаас гадна цусны эргэлт сайжраад хөшсөн байгаа хэсгүүд маш гоё ингэж алжаал тайлагддаг. За, тэгснээр яадаг гэхээр айгүй гоё V-line болдог байгаа. За, та хуухандаа болно, одоо яг дагцсандаа гэх юм бол цусны эргэлт сайжраад арьсны өнгө айгүй гоё сэргэж өгдөг шүү.